Тэгээ бид хот байгууллалт барилга орон сууцчлалтын сайд Батсууртай ярилцахаар ажлын өрөөнд нэрсэн байна. За бидний урилгыг хүлээн авсан баярлалаа. За ажил таны ажил бол яг эхэлж байна. Тэгээд өөр энэ яамны нэршлийг өөрчилсөн байна. Барилга хот байгуулалтын яам гэж бид бүхэн бол нэрлээ заншидсан. Одоо энэ шинэ засгийн газрын хийх гэж байгаа томоохон ажлуудаас эхлээд асуухад хотууд хаана хаана одоо баригдах гэж байна? Энэ дээр ямар одоо төлөвлөлтөөр ажиллах? Улаанбаатарын алдааг яаж засах вэ? Тэгээ Улаанбаатар хотын хувьд бол бид хүн одоо нөхцөл байдлыг яг мэдчихв шүү дээ. Төвжирлээс гарах хэвээр энэ зах зам руугаа баригдаж байгаа барилгын асуудлуудыг зөвсөх хэвээр. За дээр нь тэгэл өвөл утааныр асуудал. Тэгэхээр манай яамны нэрвэл хот байгуулалт барилга орон сууцчлалт гэж байна. Тэгэхээр хуучмал барилгын яам гэлэгжсэн шүү дээ. Барилгыг бол зах зам руугаа бариад байна л гэсэн үг биш. Тийм учраас бид нар шинэ хотын төлөвлөлтүүдийг хийж эхэлж байна. Одоо шинэ зам мод хотгоод хотоо задлах хэрэгтэй. Тэгэхээр хооч манай хотыг задлахлаар нэг зам очоод гэрл очичдаг биш. Нийтээ ахуй гэдэг зүйлээ орхидулсан байна. Газрын дарах систем шүү дээ. Ус очсон байх хэрэгтэй. Ус чинь эргээд буцаад бохир болоод ариутгах татвар оруулах хэрэгтэй. Тэгээд дулаан очсон байх хэрэгтэй. Ингэж хот тэлэх хэрэгтэй. Тэгэхээр бид нар хотоо тэлэх хэсэгтээ шинэ зам мод буюу шинэ хөшөлтийн хөндгийг дагуулсан том хотыг бий болгох гэж байна. Үндсэндээ одоо Зайсангийн амнаас Гөөтэ ам руу богд бол үгүй түнэл бариад маш одоо Ярамгийн төвжирлийг алгасаад шууд одоо богд уулын хацаад шин зам мод дотор холбох нь байна. За мөн одоо засгийн газрын ордныг ойрын хугацаанд Улаанбаатар хотоос гаргаж парламентын ордон хот дотор засгийн газар эхлээч нь өглөө усаал хүмүүс салбарын яамууд руу агентлагууд руу зорж байгаа шүү дээ. Янз бүрийн ажилтнаа. Тэгэхээр тэр одоо урсгалыг хотын гадна талгуулах шинэ байгуулах хот дээр хэд хэдэн одоо том төслүүд байгаа. Жишээлх юм бол Улаанбаатар хотоо яаж янзлах вэ гэхээр амгалангаас толгойд хүртэлх одоо метро гарч ирээд тэндээс одоо LRT буюу хөнгөн галт хэрэг гэж үздэг юм л да. Энийг одоо хуучин нисэх нөгөө үлцэг тороллыг дамжуулаад шинэ нисэх гээд тэгээ бүр Төв аймгийг цааш нь тойруулаад Майдрах хот дамжуулаад тэгээд одоо Налахын замаар амгалан дээр авчрах ийм том богд уулыг тойрсон том хөнгөн галт хэрэгний тойрог хийх гэж байна. За одоо байгаа Улаанбаатар хотод бол амгалан дээрээс одоо бидний мэддэг дайрах чингэлтэй хайлаас толгойт баян гошуг тойрсон том тойрог хийх гэж байна. Тэвчээс энийг дагаад газрын дорох нийт ахуйн системийг ариутгах татвар ингэж хот задарж ийж төвлөрөл нь ихсэх хэрэгтэй гэсэн ийм зүйл байж байгаа. Дээр нь Монголын одоо 21 аймгийн улсын чанартай хот, аймгийн чанартай хот гэдэг. Мөн одоо 21 аймгийн цааталт байгаа 300 гараа сандыг бол нийтээ ач хой газрын дорох системээр нь хангаж орон сууцчлалын бодлогыг хангана гэсэн зорилготой. Илүү дид хөтөлсрүү чиглэсэн. Таса яриандаа дурдлаа метро LRT гэдэг. Энэ бол өөрөө төвжирлэх саарал багсгах бас хот тэлэх чухал бодлого бах. Ямар явцтай байна ер нь төсөл? Гэхдээ одоо энэ жил ихэд төсөв гайгууд авж биелж байна. Одоо 2.5 их 80 орчим. Тэгээ одоо шинэ засгийн газар бол одын сайд нар ярьж хаад энийг оруулж авчиад нуудаа жижиг гэж ярьдаг. Одоо ахын зүйл биш. Энэ том төслүүдийн хөдөлгөөлөгч. Тол олын одоо бид нарын уулын зам гэж байдаг. Энэ уулын замыг хоёрыг нь болох хурдны замтай болох. Энийг давсан бүр одоо олон улсын жишг дэлхийд одоо Монголын нүүр цараа харуулсан том гүүр барих. Тэр гүүрнээс цааш одоо Зайсангам Күмэтэ амыг түнэлэр холох цааталтан засгийн газрыг гаргах ч гэдэг юм уу. Газрын доорох метроны асуудал гэдэг. Ер нь одоо тэр нэгт гэх юм байхгүйгээр энэ том төслүүдийг хөдөлгөнө. Энэ хооронд одоо 21 аймаг 9 дүүрэг одоо 300 гаруй сумын одоо томчлоод алай төвлөрлөх хэрэгтэй газруудаас нь орон сууцны асуудлуудаа шууд хийм. За орон сууцыг бүтэл төрийн мөнгөөр барьдаг асуудлууд л зогсоод орон сууцны доотх дэд бүтцийг хийх замаар одоо хямд өртөгтэй орон сууцуудыг хийнэ. Тэгээд орон сууцны асуудал бол түрээслэх замаар өмчлөх, түрээслэх за мөн одоо бизнесийн зорилтоор хөдөлж авах. За энэ нь л өөрөө ангилалтай байх хэрэгтэй шүү дээ. Мэдээж хүмүүсийн дээр непоткин зэйл. Непоткин зэйлийг хөсрүүл баялагын сангийн хөрөнгөлтлөөс жилд 1.2 их 80 төртлөө өгнө гэдэг чинь ер нь арлганд болж байгаа хүмүүс бол
зээлүүд одоо хөсөлтөх шаардлагагүй болох хэмжээнд л авчиж энэ одоо аль орон сууц барьж шүү дээ. Тэгэхээр нэг талд нь ингээд орон сууц бариад нөгөө талд нь зах зээлгүй байж болохгүй. Тийм учраас энэ том том төслүүдийг одоо хамтарсан засгийн газар маш хурдтайгаар хэрэгжлийг харахгүйгээр одоо төсвийн татгал хийгээд том том төслүүдэд хөдөлгөе гэж байна. За тэгээд шинэ хот одоо барья, шинэ харан хот, хар хорон хот, мөн одоо хөшгөө хөндөгөө шинэ зам одоо, за мөн одоо Мадар хот, бусад одоо хот, одоо байгаа хотаа бас янзлаа. Ингэхдээ л одоо 4 жилийн дараа ер нь 30 он гэхдээ шинэ хотууд ч одоо нүүр царайн тодорчсон, одоо байгаа Улаанбаатар хот ч ачаалл нь дуурчсан, утаанаасаа салах юм боломж бүрдсэн байна л гэж байна. Орон нутгийн томоохон хотууд тэлхэн ойлгомжтой. Тэлхэн хэрээр Улаанбаатарыг алдаг давтхой гэсэн айдас иргэдэд байна. За тэрийг шоо зөксөн гэж үзэж байна. Яаж юм бэ? Алдсан хүн бол алдаагаа давтулно тэнэг гэдэг шүү дээ. Тийм учраас Улаанбаатар хотын өнгөрсөн одоо он жилүүдэд алдсан алдааг шинэ барьж байгаа хот буюу одоо улсын чанартай амгийн чанартай хотууд тэлэх явц бол тэр алдааг огт гарахгүйгээр таслан зогсоох хэрэгтэй. Хатуу одоо стандартууд тогтоох хэрэгтэй. Тэгээд ярих юм бол маш урт хугацаанд олон зүйлийг ярьж болно. А ер нь бол хамтарсан засгийн газар бол маш богино хугацаанд өмнө хийж байгаагүй маш том төслүүдийг бол одоо эхлүүлээ, хурцхая. Эхлүүлэх төслүүдийнхаа зураг төсвийг одоо ерөөсөө энэ намарт нь хийгээд ирэх хавраас ажилд нь оруулъя. Ингээд ингээд хотоо байгуулъя. Хот дотор орон сууцуудтай. Орон сууцууд бол Монгол Улсын бүх нутагт үүсгэж байгаа гэж ойлгож байна. За баярлалаа. Заримзэгтэй цаг үрдийн өнөөдрийн зочноор хот байгууллалт барилга орон сууцчлалтын сайд Батсуур оролцлоо.